слаймын орц хийлгэх гээд за бас хайж байгаа нь бас гоё хийж үзүүлэх гэж байна бас. За ийм 3D байрлал шавар бисаа хийчихсэн. За тэгээд ийм нэг жоохон ух гарах. За тэгээд энэ дээр энэгээр ингээд нэг саваар усаж. Ер нь бол маш их ус орно. За ер нь бол яг гоё слайм шиг болох болно. За яг тэгээд нөгөө гараараа ингээд дарсан нөгөө одоо гэсэн гутгана. Маяны гутгах чигт бодчих. За энэ байгаа бүх 3D байна гэж бас оруулвал бас гоё болдог. Одоо яг ийм л цагаат болно. За тэгээд энийгээ ингэж одоо яа гэсэн бүгдийг холиод үг. За бүгдийг ингэж холиод үг. Холно гэсэн. Сайн маш холно шүү дээ. Ийм бэлцгаа болно. Тэг гар нь наалтдаг ингээд аим. За тэгээд миний энэ савнд багтдаггүй учраас за тэгээд ийм нэг ийм савнд хийсэн байдаг юм байна. За адилхан хийж хараа энэ муу ингээд гадуурх гарцсан муу учраас за ингэж амар наалтан заван болчлоо. Амар нэлцэх. Би арай хүсэж. За за хэдүүл ер нь аим налтхаа болгоод гар хурган дээр аим их наан угаасаа нэр ийм аим болчлоо. За одоо энийг баг багаар бэржиж явах бол аим муу болч тийм үү бас. Бүү тэрэ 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 аим наал гарнаас ингэ салахгүй амар хэцүү байдаг учраас. За одоо энийгээ юм бол ингэж салгаж өгөх ёстой. За тэгээд дахиад энийгээ авч агаад тэгээд бүгдээ авчлаа шүү яаж. Тэг маш их гар заваадаг. За тэгээ энийгээ ингэсээ маш оролдоод өгнө хөдөлж бас. За ер нь хувцснаас маш хол байлгаарай. Ийм аим бол. За тэгээд нэг гараа ингэ цаан цэвэрлчээд за тэгээ нөгөө гараа цэвэрлэх юм нөгөө гар маань амар заваа болчдөг. Энэ гар цэвэрсэн гар маань амар заваа болчдөг учраас. За тэгээ цэвэрлэхэд маш их хэцүү. За тэгээ хувцсан дээрээ наавал арилахгүй байдаг. За тийм болохоор амар хэцүү. Угаасан ч арилахгүй 3D байдлыг шуурч угаасаа арилдаггүй учраас. За тэгээд энийгээ маш сайн хол ингээд бүр амар наалж байна. Тэр нь бол амар наалтамгай байдаг. Яг гоо слайм шиг болохын тулд за тэгээд саяхан нээсэн YouTube-ийн хаягтай сэргэлэн хөөрхөн гэж хаягтай. За манай ах намайг сэргэлэн хөөрхөн гэдэг учраас гэсэн чинь намайг надын YouTuber хаягийг нэгээд өгөөч гоогаад байсан байхгүй юу? За тэгсэн чинь надад сэргэлэн хөөрхөн гэсэн юу нэгээд үзсэн байсан гэж боддог. Би амар гайх. Би тийм хөрх юм байна. Бодсон. Би тэгтээ нэг бичлэг хийгээд маш үзэж байгаа. За тэгээд тэрнээс хойш бараг бичлэг хийгээгүй тий гэж бодож. Үсэл хийгээгүй. болсон бод. Одоо энэ ингээд. Одоо ингээд жоо маш жоо би ингэ маш жоо их болохоор ингээд нэлцэнхай болохгүй бол маш жоох идэв. Нэлцэнхай биш болохын тулд биш байвал биш байлгахын тулд юу маш хийхтэй байгаа юм аа. Дугуул муул маш сайн болдог. Ингээд гараар одоо сайн болохгүй бол ингээд харж байгаа. Ийм амар болсон. Одоо энэ ингээд холий. Сонсч байна уу та нар? За одоо яг ийм болсон байгаа болохоор амар нялцахай болсон байна миний хол. Яа яагаад ган дээр наах тавлаа. Тэгвэл зарим үед нааддаг шүү. Ийм юм гэдэг. Зарим хүмүүс тэгээ 3D байдлаас хатуу байдаг учраас за тэгэнгүүт. Наа чи слайм биш амар муухай. Яа чи ердөө слайм биш гэдэг. За тэгээд ер нь яг гоё слайм шүү. Тэгээ та нар бол слайм биш гэж харах байх. Йоо дахиад үс яадаг. Ингээд амар ус гардаг. Тэгээ одоо энэ шал ингэж муу болдог бас. Яа гэдэг хөө. За ийм болсон байгаа. За энийг одоо болон дээрээс нь жоох маш жоох наалтамхайг найрлахын тулд амар жоох. Тэгэхгүй бол ингээд амар наалтамхай болдог. Амар хийлэр ингээд. Гэтэ болохгүй бол дахиад жоох нэг юм. За болсон. За дахиад энийг ингээд юм хөр ингээд болохгүй бол гар мараар бол наалчдаг бас. Одоо гоё наадахгүй бол яг гоё энэ амар гоё. Маш харгалтын өнгөтэй голд юм шиг гоё. Одоохондоо бол ингэж юу нэглээ. Крем юм уу хайш. За одоо ийм болтлоо. Яг ийм гоё болдог. Ингэж утгагдаад ингээд дээшээ шууд гарч ирээд. За одоо энэнгээр ингэж тарая. Одоо энэнгээр тарай. Харин нэг орон болдоггүй сонь. За тэгээд яг гоё юм гоё слайм орцтой надад хийсэн юм чинь. Та нар намайг дэмжээрэй. Like, share, sub хийгээрэй. За тэгээд таньдаг хүмүүс руугаа явуулаад намайг дагаад өгөөч гэд хэлээд өгөөрэй. Ер нь бол та нар хамаатан чи слайм дээр хийдэг бол тэгээд энийг шууд явуулж болно. Гэтэ би бас өөр слайм хийсэн дараа цавтай. Гэтэ миний дараа цав бүгд шингэн гел нь ордог бүр шив шиг. Тэгээд тэр нөгөө цагаан цав нь ордоггүй. Цагаан бараг орохгүй. Тэгээд Ийм гоё болсон байлаа. За, тэгээд дараагийн бочоолгоор би mukbang хийж бодож байгаа. Тэгээд та нар маш бэлтгэлтэй байгаарэ. Өмнө загвар хийж аваас би зэвэрхэн бодсон байдаг. За, одоо энийг ингээл гар ургаа цэвэрлэн шүү дээ. За, slime байна, яг гоё болж. Энэ бол цэвэрхэн л та. За, тэгээд дараагийн бичлэгээр үздэг, bye.